My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 13 бат тулгын Минжүүр Дуу болгон өөрөө амьтаа гэж боддог шүү дээ. Энэ амийг яаж амьдруулах вэ бол яг үзэгч тайзан дээр үргэж байгаа юм бол дуу ч юм бохоо. Элигин төмин тэгэби амнийг саяатай их гороог тэнгэби айбнасаа чи дүү хайртай. Тэгээ өөрөө ч нь бол энэ бүтээл чадлаандаа их таалагдлаа. Ягаад гэвэл бас ингэдэг нэг юм хамтлах их чухал байдаг л да юм альва юм. Тэгээ дүүд амжилт хүсье. Миний бас нэг мөрөөдөл байдгийн мюзикл гээд. Яг ийм гоё ах уу ийм гоё Монгол аялгауг шингээсэн ийм гоё мюзикл хийгээд өөрийг чинь тоглуулах юмсан л гэж бодож байна шүү дээ. Монгол хүн болгон нэгдүгээр сэтгэн дээр ярьчихсан тийм хүн болгон газар шир оул ус одоо бүх зүйлээ харилж хөндлөж явах хэвээр. Тэр чинээ Монгол хүн бие биендээ дэндүү хайртай хүндлэлтэй байх үедээ гээд. Тэгээд сугалсан чинь ахад их орны тий уул ус газар шарны тухай дуу таарсан би маш их баярлсан. Миний Монгол шахаро мари хоолын айтоторо энэ их том дуу байна. Ер нь бол Монгол орны ха тухай уртын дууны тухай ингэж дуулахаас яах вэ тий ингэж цохоохоос яах вэ? Сүхтөө. Би ганцаараа шийднэ гэж байгаа. Энэ хоёртойгоо хурдлаж болохгүй гэсэн. Болохгүй. Яас ийцүү юм бэ? За тэгээд. Батлагын Минжүүр. Атгны тань халуун санагдаад байна. Минжүүрийн хувьд бол чи аавда их л хайртай хүү байんだ. Тэгээ Минжүүр ах маань маш гоё дууллаа. Чин эмхтэн үний дууг эрэхтэн үн дуулж байна. Тэгэхээр аавыг маань сантууллаа. Энэ нэг Минжүүрт нэг гоё юм байдаг юм аа. Харахгүй энэ жүжигчин хүн ууцраас нэг дууг нэг гайхалтай гоё доторлж дуулах юм хөө. Тэгэхээр энэ дууг ямар ч хөвлбраар ингээд гоё өөр юм болгож дуулж чадчихна л да. Үнэхээр энэ уран тансаг гайхамшигтай аялгау. Чи өөрөө их сайн мэдэрч өндөр мэдрэмжээр дуулж чаддаг ийм оролцогч. Тэр нэг гоё сэтгэлийн мөн чанар гэдгийг энэ дууны аялгау утга учирыг чи бас ойлгууллаа ах та баярлалаа. Санаг амрт үрэн үсэж My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 13 бат тулгын Минжүүр